Зэк, сайн байна уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний арх кино бол 2024 онд шинээр гараад байгаа A Killer Paradox хэмээх өмнөд солонгосын crime thriller dark comedy цуврал байна. Гол дүрд нь бидний сайн мэдих Train to Busan, Parasite хэмээх нилээд алдартай сайн кинонуудад тоглоод амжсан чадварлаг хөөрхөн царайтай гэхдээ жаахан хөгшин жүжигчин Choi Woo-shik тогсон байгаа. Киноны хувьд гэвэл эхний хэдэн минутаас л ахуулаад сонирхолтой үйл явдлаар зүрх сэтгэлийг ч эзэмдэж элэг бөөрийг ч эргүүлэх болно. За ингээ бүгдээрээ тайлбараа эхлүүлцгээе. Киноны эхэнд бид нарт Литан хэмээх нэгэн залууг танилцуулдаг. Тэр байдгийн нэгэн даруухан замтай, ядруухан гэр бүлээс гаралтай ингээ нэгэн эр. Литан энэ хорво тэр ганцхан сайн найзтай. Түүнийг нь Хуан гэдэг. Тэр хоёр дунд сургууль байхдаа дандаа л ангийнхаа атмануудад дээлхүүлдэг байсан юмсан ч. Манай залуу цэргээ салагдсныхаа дараагаар гэр бүлийнхэнтэйгэн төр зуур амьдарч байгаа бөгөөд Литангт байгаа хамгийн ойрын том зорилго бол Канадад очиж амьдрах. Эсэг хугацааны дараа тэр гэр ихнээсээ тусдаан гарч байр хөсөлдөг. Ингээд бас хүн шиг бусдад харуулах юмтай бол хин тулд их сургуульд ийлсэн гар. Тэдэн түүний багын сайн найз Хуан бас хамтсурч таардаг. Литанг багын найзтай үргэлжил Канад явах талаараа ярьж, тэнд очисон солонгос хүмүүсийн сэтгэлдлийг өдөр болгон үзэв. Нэг өдөр манай залуу шинэ байранда орж ирсэн хананда нэгэн зураг тогтоох гэдэг боловч тэр герт нь хатаас хатчихмаар ямар ч зэвсэг байдаггүй. Ингээд хэсэг хугацаа өнгөрөхөд манай хүн тэр авийнхаа нэгэн дэлгүүрт ээлжийн ажил хийдэг нь тодорхой болтго. Ингээд орой болоход тэдний дэлгүүрт хоёр согтуу хүн орж ирснээр Литангийн адал явдал ийхүү эхэлнэ. Нэг хөгшин ирнэ шуудл орж ирсэнэ манай хүнтэй их л бүдүүлгээр харьцаж нэг хайрцаг тамхи авснаа гөлөг минь хоёр шил уух юм аваад гараад ирээ гэхэн тэр манай хүнч түүний араас шуудл гараад эрхмээ та ихлэ дотор ороо тооцоогоо хийх хэрэгтэй хэмээ нөгөө эрд сануулдаг гадаа байсан эрхтэй нөгөөтгийгөө бодвол илүү ийдэг соёлтой байж таран шуудл уучлалт гуйж босоо тооцоогоо хийгээд архиан аваад гар ингээд тэр хоёрыг явсны дараа тухайн дэлгүүрийн босс орч ирэн манай залуугаас ээлжийн авдаг литан явхынхоо өмнө тэнд байсан алхыг нөгөө зурга хатгын тулд би энийг авч болох уу хэмээн асуудагч дэлгүүрийн эзэн манай хүнийг сонсолгүй өнгөрчхөн хэсэг хугацааны дараа литан ээлжээ өгчгөөд гэрлүүгэн алхаж байна. Гэтэл нөгөө хоёр цогтуу ирчүүдийн нэгэн зам дээр унтаж байх бөгөөд тэрнийг өнгөрөө жаахан цаашаа алхвал нөгөө нэг нь гэрлүүгэн харьж байдаг. Манай залуу шууд л эрхмээ та найз чинь тэнд унтчихин та очихгүй юм уу гэж илдэг ч өнөөх нь тоож байгаа ч юм байхгүй наатаха хайчхаа хэмээ хариул. Түүний энүүг литангд таалагддггүй учраас нөгөө ээлдэг эрийн араас эрхий хурхаа гаргачих. Нөгөө ирж түүний энүүлдлийг мэдээд үгийн зөрүүгүй манай залууг балбаж гардаг. Ингэж байхдаа манай гол дүрийн хуучны дурсамжууд сэдэрч өнгөрсөнд хэрхэн дээрлэхүүлж байснаа санан юу ч хийж чадахгүй өнгөрч байсандаа үнэхээр их уурн хөдлөн. Тэгээ шууд л газраас босч ирээд цүнхэнд байсан алхаан гаргаж ирэнгүүтээ нөгөө эрийг цохоод авдаг. Энэ үйлдэлийн дараа Литан ер бусын тайвшрлыг олж мэдрэх бөгөөд дээшээ хараад гүнзгий амьсгаа авчихсан зогсчтол нөгөө эр ухаан ороод босоод ир. Тэгснэ хаан даган цааш алхаж байгаа жинхнээсээ энэ хорвоогоос холдон одддог. Энэ үед манай залуу хүний амьд хүрсэн гэдгээ сайн ойлгож үнэхээр их сандарчихсан толгоогоо барьж зогсчээсэн чинь нэг эмэгтэй яг хажууд нь хараад зогсож байхан тэр. Гэхдээ энэ эмэгтэй нь азар нохоогоо дагуулчихсан хараагүй бүсгүй байсан болохоор юу ч болоогүй юм шиг хажуугаар нь өнгөрчихд. Болж өнгөрсөн явдалд үнэхээр их зочирдсан Литан гэрте ирсэн даруйдаа л хувцтайгаан усанд орж байтал өнөөх нас барсан эр түүнд харагдаж би хоёр хүүхэдтэй хүн. Тэднийг маань хэн тижээх вүлэ хэмээн түүнд сонсогд. Үүнхээ дараа манай залуу үргэлжлүүлэн өөрийнхөө баригдчихсан байгаа дүр зургийг олж хардаг. Ингээд 30 минут өнгөрч байтал Хуан найзыгаа хоноглохоор ир. Энэ нь Литаны сэтгэл санаа байдлыг улам дордуулж манай хүн өөртөө тохиолцсон бүхэл явдлыг нэг нэгээр нь санаж өөрийг нь хуурсан найз охноо хүртэл шүнжин зүдлсээр өглөө өгтдөг. Тэгээ босоо сургууль дээр хам хүм очдог ч гэсэн өчигдөр шин нөгөө эрэхтэйг зогсон алхаа хэргийн газарт үлдээснэ гэнэт санаа. Энэ үеэр нөгөө газарт нь аль хэдийн цагдаа нар ирчихсэн тэр хавийг бүхэлд нь шиншилж байдаг. Энэ мөрдлгийг ахлаж байгаа цагдааг Янг тэр хэргийн газраас нөгөө алхыг ягаад ч юм бэ олдог. Янг шууд нөгөө эрэхтэн барьж явсан уутай ямиг хараад Литангийн ажилтг дэлгүүрт хүрээд ир. Тэгээ өчигдөр хэнгэнд ажиллаж ийсэн нөгөө хүмүүс юу хийж байсан талаар асууж шалгааж байгаад камерын бичлэгийг үзэхээр шийддэг. Тэгээ бичлэгээ авахгүй гадаа гарчихсан хүлээж байтал хоёр залуу манай хүн дээр хурц ирээд гал байна уу хэмээн асууна. Ингэхдээ нөгөө хоёр чинь ихэд танхаа зан гаргаж Янгийн нүдэнд буруу талаасан өртснөөр туслахт нь баригдчихдэг. Камерын бичлэгийг Янг үзс дуусчихад тэр дэлгүүрт буцаж ирээд тентхийн боссоос Литангийн талаар улам гүнзгийрүүлэн асууж эхэлнэ. Энэ үеэр нь ч манай залуу ажилтан тарах бөгөөд Янг түүнийг шууд л авч гараад сิจгтээ үрдэл гарах нь хэмээн энгийн хэдэн асуулт асуудаг. Тэгээ нүдэн нарыг сэгчсэн сууж исэн чинь мөрдөх залуугийн туслах гүйж ирсэнэ. Өчигдөр болсон
үйл явдлыг харсан гэрч гараад ирсэн гэхинтер. Хэргийн газар цус усаа хоёр тоосох хэвтэж байсан бөгөөд өнөх хоёр ажилчин нэг дор бибинийг хороосон гих таамаг гарч ирдэ. Мөрдөгч Янг энэ гаргалгаанд нэгийг итгэхгүй байгаа зогсохгүй Литангийг сэжиглэж өрөөндөө босож ирсэн дайруудаал авсан камерынхаа бичлэгийг ухрааж үзнэ. Гэтэл яг манай залуугийн алах гаргаж ирж байгаа хэсэг дээр ялаа гарч ирэн камерыг халахснаар цагдаанаар алахны талаар юу ч олж мэдэж чаддаггүй. Ингээ маргааш өдөр болоход цагдаанаар нас ордог хөгшин ирэн гихнэрийг авчраад мэдүүлэг авдаг. Нөгөө хоёроор үй зайгүй сайн найзууд байсан хідээж нэг өдөр нөхрөө тасраад унсны дараа хөгшин эмэгтэй нөхрийнхөө найзтай араар нь тавьчихсан юмсан ч. Хэдийгээр нөхөр нь энэ талаар сэжиг авсан үгүйг эмэгтэй сайн мэдэхгүй байгаа цагдаанарын хувьд бол хэдий сайн найзууд байсан ч гэсэн хоорондоо маргах ноцтой шалтгаан болсон байна хэмээн үнийг авч үздэг. Хаантран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийг бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё. Хуан найзынхаа ажил дээр хурж ирээд ээлжнээс буухыг нь хүлээж байгаад хоолны газарт орж ирээд ганц хоёр шил сөөж юм болтол. Тэгээ элдэн бус юм яриа сууж итэл гинэ зурагтаар өнөө хөвгдөг хоёр эрийн талаар яриад яг манай залуу зохиулж өгсөн эрийг олон жилийн өмнө маш олон хүний амьд хүрсэн онц ноцтой гэмт хэрэгтэн байсан гэсэн мэдээ гардаг. Өөнийг сонсоод Литангийн сэтгэл санаач дээрдэж нэг муу алуурчин цааш нь харуулж хэмээн өөрийгөө тайтгарвал. Тэг гэртээ хараа сайхан амарч итэл нөгөө эрийн царай зүгдэнд нь орж ирээд амар тайван байлгадаг. Литанг одоо бол түүний алуурчин байсан гэдгийг мэдсэн болохоор арай өөрөөр ярилцаж яваад багал зурдан олон жилийн өмнө өнөөх ирийн гарт үсэх хүмүүст хүлээлгэнгөөгч там руу нийлгээдэг. Ингээд хэсэг хугацааны дараа зураглал солигдоход хэргийн газраас алга болсон алх тэр шүн тэрүүгээр явж таарсан сохор эмэгтэй гэрийн ширээн дээр хэвтэж байна. Мөрдөгч Янг хэнийгэн зориулж цэцэг бас тамир оруулагч ундаа дэлгүүрээс худалдаж авдаг. Гэтэл хайрцагтай ундаа дотроо дутуу байж таарснаар манай хүний уур маш ихээр хөдлөж авсан зүйлээ шууд л хогн дээр хайна. Янгийн эцэг нь эмлэгт олон жилийн турш ухаангүй реанимацд хэвтэж байгаа бөгөөд ээж нь итгэл найдвараа алдалгүй өдөр болгон нөхрөөн ирж асардаг юмсан ч. Манай хүнч тэдний хажууд хэсэг сууж байснаа утсан дугуурхаар тэндээс гаран оддог. Литанг энэ үеэр ээжтэйгэн сугдалцаад сүмд ирсэн байна. Ээж нь түүнд Канад явах чиний мөрөөдөлд нэмэр бол чадахгүй байгаад үнэхээр уучлаарай хэмээн чин сэтгэлээсээ уучлал гуйдаг. Хийсэн нүглээ багчсан намжлаад хуучин хэвэндээ ороод байж өдөл манай залуугийн ажил дээр нөгөө сохор эмэгтэй хүрээд ирхэн тэр. Тэгснэ нэг хайрцаг тамхи авснаа мөнгөгийн төлөлгүй чи надад 2 сая вон өгөх ёстойч тэрийгэ санаж байгаа сте хэмээн асуудаг. Литанг шууд шокнд орж түүнийг сохор биш юм байна гэдгийг олж мэддэг. Бүсгүй нэг нүдээр хардаг бач таарх бөгөөд үргэлжлүүлэн манай залууг дарамталж маргааш болохоос өмнө миний нэгсэн 2 саяыг авчирч өгөхгүй бол чиний алх цагдаагийн газарт хүргэгдэнэ гэж хэлдэг. Литанг үүний дараа хурдхан шинэ ажил хайж мөнгө олох бүхий л боломжуудаа тооцож үздэг ч гэсэн ямар ч шинэ хувилбар гарч ирдэггүй. Тэгэхэр нь хамгийн боломж дарга болох ажилтг дэлгүүрийнхээ эзэн дээр очиод сарын цалинг минь өөрчлөөд өгөөч хэмээн гуйдаг. Энэ дэлгүүрийн захирал нь өмнө яг иймэрхүү байдлаар мөнгөө алдаж байсан болохоор эхэндээ жаахан дургүй сэтгэгч Титангийн гимгүү царай сүлдээ хуртаад хүссэн зүйлийг нөгөн. Тэгээд манай залуу шууд банк руу хар хурдаар гүйж очиод бүх мөнгөө бэлэн мөнгө болгодог. Ингэхдээ тэр нөхцөл байдал цаашдаа хэрхэн хөгжих талаар нилээд санаа зовсон байдалтай бодсон суу. Орой ажлаа тарчхаад манай хүн харих гэж отол боос нь орж ирсэнэ. Гадаа нэг сони эмэгтэй нааши хараад чимээгүй зогсоод байна. Бас нохотой байсан гэхин тэр. Ли үүнийг сонсоод гадагшаа гарвал бүсгүй түнд гэрийнхээ хайгийг үлдээсэн байдаг. Тэгээд заасан хайгаар нь манай хүн маргааш өглөө мөнгөө бариад хүүхэн дээр ирнэ. Хар нүдний шилд уруулан бодож галзуу хүн шиг тэнэг тэнэг зүйлээр хошигнодог. Энэ тохиолдол Литангийн төсөөснөөс ч илүү хүнд болоод явчихна. Манай хүн мөнгөө нэг бүрчлэн тоолоод ширээн дээр гаргаж ирэхэд бүсгүйч алхахыг нь гаргаж ирэх бөгөөд манай хүнд өгөх гэж байгаа юм шиг болсноо. Чи надад сар болгон 2 саяыг авчирч өгөх болно. Үгүй бол би чамааг цагдаа төгнөө гэхин тэр. Литанг үнийг сонсоод маш ихээр уурлаж алхаан булааж аваад тохиролцоо үүгээр дууссан гэж хэлээд хаалга чиглээд алхав. Гэтэл бүсгүй араас нь би тана гэр бүлийнхний хаан амьдртаг хин гэдгийг нь мэднэ гэж хэлнэ. Сохор хүүхэн сар болгон мөнгө авахын тулд бүх зүйлийг бэлтгэсэн болоод явчих бөгөөд Литанг түүний хэлсэн болгоныг хийхээс өөр аргагүй байна гэж боддог ч гэнэт түүний нүдэнд ойрын ирээдүйд хэрхэн түүний нохоо болон амьдрах дүр зураг нь харагдсанаар манай залуу шийдвэрэн гэнэт өөрчлөн. Тэгээ бүсгүй толгоор дэлсэж аваад түүнийг хороочдог. Байшингаас гарахтаа Литанг мөнгөө бүгдийг нь цүнхэлж аваад өөрийнхөө гарын хээг тэрүүгээр нэг үлдээгээд би ямар ч туршлагагүй гэмт хэрэгтэн шүү гэдгийг хэлж байгаа юм шиг хашааных нь хаалхыг хүртэл онгорхоо орхиод гарч ирдэг. 3 өдрийн дараа сүү хөргдөг залуу тэнд байдаг хүүхнийг нас барсан байна гэж олж мэдээ цагдаа дууддаг. Янг мөрдөгч хэргийн газарт багийнхантайгаа ирээд хурууны хээ олох гэж хичээдэгч хамгийн сонирхолтой нь юуж гарч ирдэг.
Тэгээ яа дөөгөө байжсэн чинь тэнд байсан цагаан нохоо гэнэт газар ухаж ихэлснээр хоёр хүний зогцсыг солонгосын цагдаа нар оолж илрүүлдэг. Энэ нөгөө сохор бүсгүй аав ээжийнхэн зогц байж дарах бөгөөд сурггүй алга болоод нилээд олон жил болсон байна. Цагдаа нар ч үүний дараа ухаан дүүрэгт ар араасаа гараад байгаа хоёр эргийг хоорондоо холбоотой эсхийг шалгаж эхэлдэг. Ингээд хэсэгхэн хугацаа өнгөрөхөд эргэлт буцалтгүйгээр цуврал алуурчин болсондоо гутарсан Литанг амиа хорлох гэж байна. Гэтэл ягаад ч юм бэ тэдний хаалхыг хэн нэгэн тогсноор манай залуу өөрийнхөө гараас амиа мултар чаддаг. Орой болоход цагдаагийн хэлцээр нөгөө нохоо нэг мөрдөгчтэй цуг үлдсэн байна. Цагдаа залуу хөөргийн нохоог өдөржингөө хоригцныг нь бодоод өрөвдөж цэвэрэгээр амсуулахар дагуулж гардаг. Энэ үед нөгөө бүр кино эхлээд яангд баригдаг хоёр нөхөр гадаа арх угааж сууж байх бөгөөд нөгөө цагдаа гинэ таниж дургүй хүрсэндээ архны шил хаглаад гизэнд нь дүрчих. Үүний ард туур харин манай гол дүр тэр аваар уцаараа мэдээ харчихсан явж байгаад нөгөө хүүхнийг өөрийнхөө эцэг эхийнхээ хороосон алуурчин байсан талаар олж мэддэг. За нэг ч гэсэн муухан байх уусан байна да гэдэг өөрийгөө тайвшруулчихсан харанхуу гудмаар алхаж байгаад өнөөх хоёр этгээд үдтэй манай хүн таарчих. Ингээд нөгөө хоёр шууд Литангийг дээрэмдэх гэж оролдоход түүний нүдэнд нэгнийх нь цамцан дээрх цусны толб харагддаг. Литангийн шууд хамгийн анх хүн алж байхад нь мэдрэгдэж байсан сэрэл гэнэ түүний дараа дахин мэдрэгдэнэ. Ингээд тэднийг маш муу хүмүүс байна гэж сэрэлдээ найдаж дүгнэлт хийгээд хорвоод гიშгэх өдрийнх нь тоог үүгээр эцэслэдэг. Түүний ардуур үүлийн үртэй яан мөрдөгч дахиад л хэргийн газарт ирсэн байна. Тэр энэ гараад байгаа хэрэгүүдийг хоорондоо ямар нэг байдлаар холбоотой гэдгийг төрөлхийн зүүн совингоор мэдрээд байгаа ч одоохондоо ямарч нотлох баримтгүй учраас яаж чадахгүй байдаг. Литанг өглөө гэртэ шаардлалтын байдлаас ирнэ. Өчигдөр шөнийн явдлаас нэг их зүйл санахгүй байгаа ч нэгэн түүнийг өөрчгсөн гэрт нь оруулж байсныг тод сандаг. Мөрдөх залуу өмнөний ард уур нөгөө насордог хоёр хацааны оршилгон дээр ичгсэн ээжээс нь мэдүүлэг авах гэж оролдоно. Тэд энэ хорвогийн хамгийн сайн хүмүүс биш байсан ч гэсэн энгийн мөрөөрөө хүмүүс ч бас биш байсан болоод явчихдаг. Тэдний нэг нь хэдхэн сарын өмнө өөрийнх нь араас гүгээд байдаг нэг охины найзыг нь хуурч авчаад голын эрэг дээр хүчинчгсэн болж таар. Үүнээс болоод нөгөө охин сэтгэл санаагаар ихэд унаж амиа хорлцгсан байдаг. Хөөрхи охин аавтайгаа цуг амьдрдаг байсан бөгөөд оршуулгын ёслол нь яг нөгөө залуугийн оршуулгатай нэг өдөр болж өнгөрнө. Зэрэг энэ түрээд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дар subscribe хийгээрэй. Ер нь бол маш муу хүмүүсийг санамсаргүй байдлаар олж тэдэнд зохих шанганд хүртэж байгаа маш сонирхолтой зохиолтой кино болсон байлаа. Тэгээд үргэлжлэх ангиуд нь ч гэсэн өшөө сонирхолтой болоод манай залуу туслаад байгаа хүмүүс нь ч гэсэн гараад ирдэм байлаа. Тэгээд удахгүй үргэлжлэхийг нь оруулах болохоор энэ түрээд өндөрлөе. Тэгээд дараа уулзтлаа. Түр баяртай.